За энэ оны 2 дахь аялал Сан Франциско руу Монголын Tech Community-ийн уулзалтанд явахаар одоо ингээд escape байж гэн. За тэгээд өнөөдөр болохоор би та бүхэнд өөрийнхөө хамгийн их үйлчлүүлдэг Калифорниа дотор нисгэж байгаа үед одоо сонгож үйлчлүүлдэг airline-ыг та бүхэндээ танилцуулъя гэж бодлаа. За энд харж байгаатчлан JSX-ийн Valet хэсэг байна. За энд бол машина буувал hop on hop off буюу машина буувал шууд онгоцонд ордог юм үйлчлэл үзүүлдэг. За ер нь бол маш их цагнад хэмэлттэй байдаг. Бусад airline жишээ нь нисгэхэд бол 2 цаг юм очих хэрэгтэй гэдэг бол энд бол ерөөсө 30 минут өмнө очиход хангалттай. За энд ингээд хүлээлгээ хэсэг харагдаж байна. За бүртгүүлэгч гэсэн маш амархан ерөөсө нэг ганц QR код уншуулаад болчдөг. Ер нь бол одоо маш хямдхан үнээр Jet-ийн бараг л Jet-ийн үйлчлэгээ үзүүлдэг энэ гайхалтай компани байгаа. За нислэгийн хувьд бол 19 газар руу нисдэг. За ер нь дунджаар нэг хамгийн урттаа 2 цаг 30 минут нисдэм байлээ. За тэгээ нийт бол нэг 4 цаг 5 цагийн нислэг дундаа нэг цослттойгоор хийж болдог. А үнийн хувьд бол 200-аас 800 доллар. Мэдээж хэрэг үн нь хэрэг хөрөгдөлтөд үед бол энэс бас үнэтэй байх магадлалтай. За энд бол бас юм дотор хүлээлгээс харагдаж байна. Нөгөө хэсэгт нь бол гадаа хүлээлгээс харагдаж байгаа. За одоо ингээд бүртгэлээ хэлгээд орж байна. За ингээд им хөрхөн 30 хүний багтаамжтай ийм онгоц нисдэг. За бид нэр одоо болохоор Сан Франциско руу 1 цаг 30 минут нисэн. За энэ онгоцны аппликейшн байгаа JSX гээд тэрийг суулгаад шууд ороод бүглэл болцдог маш амархан, маш хялбархан хэрэглэхэд амархан, тикет захиалахад бас амархан гэсэн үг. За энэ хэсэгт ингээд дотор хэсгийг нь харуулж байна. 30 хүний судалтай. А сандлын хэмжээний хувьд бол тийм бас том биш. Яг economy судал шиг жижигхан байдаг. Гэхдээ яг цаг 2 цаг нисэх хувьд бол энэ нь ямар ч судалгүй те. За гараад ирэхэд ачаануудыг маань ингээд байрлуулсан баа. За ийм хөрхэн airline байна.